Хөгөнцөр вирусын эсрэг вакциныг энэ сарын 10-аас 14-ний хооронд 11-ээс 15 хүртэлх насны хөвгөд хийх юм байна. Эхний хоёр тунд хамрагдсан нийслэлийн Баянгол, Багнуур дүүрэг, Сэлэнг, Өмнөгов аймгийн дээрх насны 10,000 гаруй охид энэ удаагийн вакцинд хамрагдана. Мөн сайн дураараа хамрагдах хүсэлтэй охидод халдвар төвчин судлалын үндэсний төвийн дархлаажуулалтын сайн дурын кабинет дээрж хийлгэж болох гинэ. Энэ вакциныг дэлхийн 100 гаруй оронд хориглосон гэж гал үндэстэн холбооны эмгтээчүүдийн зөвлөлөөс мэдээлж байсан. Гадаа дотоодын интернет цахим хуудасч ижил төстэй мэдээллүүд цацагцаар байгаа. Тэгвэл Баянгол дүүргийн эрүүл мэндийн нэгдлийн дархлаажуулалт хариуцсан эмч дэлхийн 100 гаруй оронд хүлээн зөвшөөрөгдсөн вакцин гэж ярьж байла. Энэ бол мэдээж шат дараалалтаар зөндөө олон юу басан. Сургалт сурталчилгаа бид нар зөндөө олон сургалт сурталчилгаанд хамрагдсан. Дээд талаар 120 гаруй улс оронд бол бүр дархлаажуулалтын товлолд оролцсон байнгын хийдэг. Ялангуяа энэ өндөр хөгжилтэй орнууд бол байнгын хийгддэг юм байлээ. Тэгэд энэ вакцины болохоор өөрөөр болохоор өндөр өртөгтэй. Тийм вакцины болохоор өндөр нуус хөгжсөн орнууд л их хвчлэн хийлэгдэг. Манай улсын анх удаа хийлэгж байгаа. Тэгэд одоо л үүнээс цааш бол сайн дурын хэлбэрээр бол хүмүүс хийлгэнэ. Эрүүл мэндийн сайд асан цолмонч энэ вакцин ямар ч эсрэг заалт байхгүй гэж мэдэгдэж байсан. Тэр дагуунч өнөөдөр 11,000 өсвөр насны охин Умайн хүзүүний хөвгөнцөр вирусны эсрэг вакциныг хийлгчихэд байгаа. Сүүлийн тунг нь өнөөдрөөс хийлгэх гэж байна. Бид энэ талаар нэмж тодруулахаар халдвар төвчин судлалын үндэсний төвдөр очсон ч хариуцсан мэрэгчлэлт нь алга. Вакцин 15-наас хийгдэж эхэлнэ гэсэн хариу өгсөн юм а. Хөвгөнцөр вирусын эсрэг тарилга хийлгсэн эсэх талаар өсвөр насны охтоос бид тодруулсан юм а. Харин тэдний дийлэнх нь тарилга хийлгээгүй ээж аав нь дургуутсан гэх шалтгааныг хэлж байлаа. Гардасилийн вакцин хийлгсэн ер нь үрд. Яагаад хийлгээгүй юм бол? Тэгэхгүй хийлгээгүй шүү дээ. Ээж аав нь хийлгээгүй юм уу? Өөрөө сайн мэдээгүй юм. Ээж аав хийлгээгүй, хийлгэж хэрэггүй гэлтгэсэн шүү. Тэгээд вакцин хийгээд чи хоёр хийлгэсэн үү? Хийлгэсэн байхгүй. Хийлгэхгүй. Гоо гардасил вакцин хийлгэсэн үү? Хийлгэсэн. Хизээ хийлгэсэн бай. Мэдгүй. Таа сургууль юм хүүхдүүд хийлгэсэн үү? Хийлгэсэн. Хийлгэсэн. Хоёр яга хийлгээгүй. Гм мэдгүй мэдээгүй шүү дээ. Тийм үү? Миний доо яга хийлгээгүй. Зүгээр ер нь бол юу зүгээр л хийлгэв шүү. Аав ээж нь хийлгээгүй ер нь муу гэж одоо хэлгүй. Үгүй зүгээр зүгээр л хийлгэв. Танай найзуудаа сэр олон хүүхдүүд хийлгэсэн. Манай ангиас ер нь хийлгэгүй. Охтын хувьд ийм хариулт өгч байгаа бол Баянгол дүүргийн эрүүл мэндийн 7-р төвийн хувьд энэ удаагийн тунг хүүхдүүд их хийлгэж байгаа. Бүр сайн дураараа ирж хийлгэх хүүхдүүд ч байна гэсэн хариулт өгч байсан юм а. 1-р тунгаа бодвол 2-р тунгаар аягүй сайн хамрагдсан. Ерөнхийдөө хүмүүс шинээр олон хүмүүс хийлгийгээд манай Баянгол дүүргийн эмчэнд нэлээд олон хүмүүс нэмж хийлгсэн багс. Өнөөдрийн хувьд бол бас өмнөх тунгаасаа юу ах буурхаг бол аягүй сайн хийлгэж байна аха. Тэ 1-2-р тун дээр энэ урал хөндрөл өгөөгүй. Хөнгөн хэлбэрийн яг вакцины үед өгдөг хөнгөн хэлбэр оруулах хэсэг учраас янз бүрийн аюул байхгүй тийм ч бас хүмүүс аюул хэмж хийлгэж байна. Одоо бас өсвөтийн сайн дурын дархлаажуулалтын цэгээр бас өндөө олон хүмүүс очиж хийлгэж байгаа. Нэгэнт ийм аюултай гэсэн цуу яриад ягдчихэд байхад эрүүл мэндийн амнаас тодорхой хариулт өгөлгүй вакцины 3 дахь тунг хийж эхэллээ. 11,000 өсвөт насны хүүхдэд бол багтаа авшээ. Эсрэг залхтын тогтолбол энэ бүхний хариуцлагыг хэн хүлээх нь сонирн биш. Гол нь хүүхдүүд энэ бүхний эцэст эрүүл мэндээр хохирч үлдвэл яах вэ гэсэн асуудал сэтгэл түгшэж байна.